Иргэд оюутан сурагчдын эрх зүйн боловсролд зориулан бэлтгэв. Монгол Улсын шүүхийн тухай хуульд заасан нөлөөллийн мэдүүлэг гэдэгт юуг ойлгох вэ? Нөлөөллийн мэдүүлэг гэж юу вэ? Нөлөөллийн мэдүүлэг гэж шүүгч, шүүх хүрэлтхүүнд хэрэг маргааныг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад аливаа этгээдээс нөлөөлөхөөр оролцсон үйлдлийг тэмдэглэн баталгаажуулсан баримт бичгийг хэлнэ. Ямар зорилготой вэ? Шүүгч, шүүх хүрэлтхүүнийг хөндлөнгийн аливаа этгээдийн нөлөөллөөс ангид байлгаж, хэрэг маргаан хянан шийдвэрлэх ажиллагааг гагцхүү хуульд заасан үндэслэл журмын дагуу явуулах нөхцөлийг хангахын тулд нөлөөллийн мэдүүлгийг хөтөлдөг. Хэн хөтлөх вэ? Нөлөөллийн мэдүүлгийг тухайн хэрэг маргааныг хянан шийдвэрлэж буй шүүгч хөтлөх ба энэ тухай хэргийн оролцогчид тайлбарлана. Мэдүүлэг хөтлөгч нь шүүн таслах ажиллагааны явцад шүүгч, шүүх бүрэлдэхүүн, иргэдийн төлөөлөгчд аливаа этгээдээс нөлөөлөхөөр оролцсон бүх тохиолдлыг тэмдэглэн баталгаажуулж мэдүүлгийг ажлын 3 өдрийн дотор шүүхийн ерөнхий зөвлөлд хүргүүлдэг. Хэрхэн шийдвэрлэх вэ? Шүүхийн ерөнхий зөвлөл нөлөөллийн мэдүүлэгт тэмдэглэн баталгаажуулсан үйлдлийг шалгуулахаар холбогдох эрх бүхий байгууллагад хандана. Эрх бүхий байгууллага албан тушаалтан хүлээн авснаас хойш 30 хоногийн дотор шийдвэрлэж шүүхийн ерөнхий зөвлөлд хариу мэдэгдэнэ. Нөлөөллийн мэдүүлгийг шалгаж эцэслэн шийдвэрлэсэн эрх бүхий байгууллагын шийдвэрийг ерөнхий зөвлөлийн цахим хуудсаар дамжуулан олон нийтэд тухай бүр мэдээлэх үүрэгтэй. Ямар хариуцлага хүлээх вэ? Шүүгчийн хараа тус байдалд халдсан, шүүхийн үйл ажиллагаанд саад учруулсан хэн боловч хуулийн хариуцлага хүлээх ба хуулийг зөрчсөн хүн хуулийн этгээдэд эрүүгийн хууль эсвэл зөрчлийн тухай хуульд заасан хариуцлага хүлээлгэнэ. Ийнхүү хууль зөрчсөн албан тушаалтны үйлдэл гэмт хэргийн шинжгүй бол төрийн албаны тухай хуульд заасан хариуцлага хүлээлгэнэ. Тус мэдүүлгийн тухай шүүхийн ерөнхий зөвлөлөөс 2021 оны 49-р тогтоолоор баталсан нөлөөллийн мэдүүлэг хөтлөх, тэмдэглэл үйлдэх, шийдвэрлэх журмаас дэлгэрэнгүй унших боломжтой. Монгол Улсын дээд шүүхийн үйл ажиллагаатай www.supremecourt.mn цахим хуудсанд хандан танилцаарай.